Манай найз л мэдэрсэн юм шиг л унтчихсан чил бабу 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 сэрээрээ сэрээрээ гээл яас гэсэн чи энэ байр сүнстэй юм байна. Миний зүүдэнд орж ирсэн. За 3 2 1 come on явсаа. И ура. За ингээд би өмнө хоёр бичлэг цэцсэн байгаа. Ингээд өнөөдрийн дугаар 3 дахь бичлэг нь болж байна. 2021 оны анхны дугаар болж цэцэгдэх нэ. Тэгээд миний хувьд маш их баяртай байна. Аа тэгээд та бүхэн гарчигнаас нь анзаарсан байх. Би өнөөдөр Япон улсад амьдарч, ажиллаж, сурч байгаа Бабу дүүтэйгээ видео call хийгээд та цаадахны чинь шинэ уран бүтээл болон дуугаа яаж хийж гин, а дээрэс нь ямар ажил хийж гин, а тэгээд хичээл ном нь юу болж гин гэдэг талаар ярилцах болно. Магадгүй би чамайг хараагүй өнгөрсөн бол одоо үүнийг би дуулгахгүй чиний ирээдүйд хамтдаа би зураг зураач бид хоёрын хооронд зүг орох зай. За юу вэ? За сайн байна уу? За Япон улсаас мэндчилж байна гэж. Тийм, Япон улсад байна. Бүгдэнд нь шинэ оны мэнд. 2021 оны эхний дугаар шүү дээ, bro. Харин тийм 2021 оны Темк ахын анхны дугаарт нь оролцсондоо ер нь аймар нэр төрийн хэрэг байна. Тэгээд ерөөсөө ийм юм болно гэж зүүдэлж байсангүй тэгээд хүн бодож санаж явхад мөрөөдөл биелдэг юм байна. Тэгээд Темк ахдаа баярлалаа. За зүгээрээ нэг аймар лаг юм хийгээд байгаа шүү. За юу вэ? Юу хийж байна? За 50 да. Байжлаа. Хөөе. Тэгэл хичээл ном хийсэн боллоо. л. За Японд очисон чи ямар байна тэгээд? Корона аймар байна уу? Тэгээ аймар л байгаа юм шиг үлээ. Тэгээ өдөрт ер нь нэг маск зүүгээл оройдоо хаяал байгаа шүү дээ. Тэгээ би гайгүй л гарч чадахгүй байгаа сте тий. Тэгэл амралтын өдөр гэртээ байгаа л хичээлтэй өдөр дээр ялч хичээлдээ бол гэртээ ирэл гэр сургууль гэр сургууль. За окей. Тэгээ юу яаж чинь дуугаа хийж байгаа юм? Тэгээ би ирээд нэрээ өөрөө дуугаа бичдэг болсон. Тэгээд нэг дуу хийсэн. Анхны яг өөрийн mix master хийсэн дуугаа. За хоёлаа тэр чинь байж байгаа сонирхнаа заяа. Чи над руу явуулсан байгаа тий. Тэгээ явуулсан. За хоёлаа би сонсоогүй байгаа. Цуг сонснаа заяа. За тэгээд одоо хичээл сургууль нь юу болж байна? Мэдэхгүй тэгээд <laughs> хичээлээ хийгээл Япон хэлээ үзэл би чинь нөгөө одоо хэлний сургуульд байгаа хэлээ үзэл. Мэдэхгүй гэж үсэн. Хичээлдээ явж байгаа сте. Явж байгаа. Одоо нөгөө амарцсан баг шүү дээ. Чинь өвлийн амралт гэх нэг 2-7 хоног амарч байгаа тий. Аха. Ганцаараа амьдарч байгаа юу? тий ганцаараа уул нэг найзтайгаа амьдарч байсан. Уул нэг гэж өгсөн үг ээ. Найз чи яц тий. Манайх нөгөө сүнстэй гээд явцсан. Эвгүй шүү дээ бас. Одоо би тэгээ дараа сараас нүүнэ. Оо бүр үү. Одоо тэгээ сүнстэй байшингаас надтай яриад байгаа юм уу те? Тий. <laughs> Би хоёр дахь дугаар дээр бас сүнстэй байшинтай клип гэж цацсан шүү. <laughs> Бөөн сүнстэй хүмүүс байгаа. Хайр. За сүнс нь яаж Би ихтэй өөрөө хараагүй л дээ. Маа найз л мэдэрсэн юм шиг л. Унтчихсан чил бабу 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 сэрээрээ сэрээрээ гээл. Яас гэсэн чи энэ байр сүнстэй юм байна. Миний зүүдэнд орж ирсэн. Чамайг удирдаад миний хоолойг боосон моосон гэл тийм юм яриа л. Юу гэсэн чи найзынхаа хоолойг боочихсон юм уу? Тийм зүүдэнд нь тэр сүнс нь намайг удирдаа тэгээ би хоолойг нь боосон гэж тэгж ярьсан байхгүй. Тэгээ чи өөрөө мэдэхгүй юм уу? Би болохоор зөөр унтчихсан. Маа найз нь зүүд байхгүй. Йоо ямар аймар. Тэгээд найз чинь чамайг хаяа явцсан юм уу? Тийм. Яа хогийн найз. <laughs> Хогийн чинь зүгээр тэгээд ер нь жоохон түнжин таарахгүй тэгэл яасан та. За. Тэгэл намайг удирдсан л юм шиг үлээ тэр сүнс. Гэхдээ чи одоо ганцаар байгаа тэгээ айхгүй нөө. Тэгээ яг тэгээ би бол аймар айд ш. Гэхдээ тэгээд яг нөө өөрөө хараагүй болохоор тэгээ гайгүй л. Тэгвэл сүнсгүй ах уу гайгүй ах уу. Тэгээд би чи аура сайтай юм чи. Сайхан монгол хүн юм чи те. Болохгүй болохгүй арц уугалцсан. Арц марц уугалал биш те. Тэгэл бат зайлал яваад өгч. За. За тэгээд дуу муугаа яаж цацж мацах гэж байна? Хэзээ цацах гэж байна? Та сонсогч нар чи хүлээгээл байгаа юм шүү. Би харин өөрөө нэг YouTube нээгээ тэгээд цацсан да. Тэгээд ганцаараа болохоор ялчгүй хүч дутаж байна. Агаа нь одоо Японд очиж клип хий дээ хэдүүлээ. Түрүү жил яг өдийд Японд байж исэн билж тэ хэдүүлээ. Тийм яг өдийд тэгэл Япон бар маранд л байсан баг та. Харин тий тэ. Зэ зэ. Чи тэгвэл ядаж lyric video хийж цацахгүй юу? Харин эхний ээлжинд тэгчт юм уу те? Тийм аа нь гоё lyric video медиа хийгээд өгч л. Тэгэхээр дуугч сонсоодох юм. Хайрын дуу үстэй. Тий, хайр. Энэ чи англиунасаа гэл хайрын дуу хийдэг үстэй. Одоо чиний хамгийн нөгөө нэг <clears throat> ингээд хамгийн их сонсогчтой болсон дуу чи ямар дуу вэ? Бар. Ботод болсон. Тий. Цупаараа юу? Цупарагийн клип бас л сонирхолтой болж тэ. Тийм, тэгэл өмнөх өдөр нь яахаа мэдэхгүй байж байгаа л маргааш шууд хийсэн шүү дээ. Төрсөн өдрөө нийлүүлж хийгээл нэг парти болгоол. Төрсөн өдрөөрөө нөгөө дотны хүмүүсээ урьж байгаа л хийц тэ. Тий. Би бол нэг газар дүрс авсан гэхэд бас сонирхолтой л клип болсон тэ. Тий, би тэр Цупарын дээр нэг юм яримаар санагдаад байсан ш. Нөгөө нэг чамааг яг Monster дээр хоолойнд орж ирсэн шүү дээ. Тий. Тэгсэн чинь агаа нь орж ирээд нөгөө хоолой бичиж ийн гэж мэдэхгүй. Бат хоёрыг байж байгаа. Шаа энийг яах вэ? Дөө тийч заа. Гэл. Тий, бит шаа гэл тэ. Тэгээ тэр Одоо гэхдээ сайн сонсвол яг ad-lib шиг орцсон. Тэр нь ардаа байж идэг те. Тий. тэрийг нь би одоо тэрийг нь би яг хүмүүс сонсох нь энэ биш үү заяа. Та зүйлээ хийсэн нэг нэмууч болт юм уу аваад гэхэд аваараа бүгдийг хятан яг л болт юм уу намайг гэрийн зээнд хүрсэн цагт бүгд номонд орно монстар байхгүй бол хип хоп улаан номонд орно. Ах нарыгаа санаж байна уу? Тэгэл Монгол улсаа, Монгол хүнийг аймар санаж байна уу? Тэгээд Монгол нэг хүн байсан чинь сүнстэйг аяац. Тэгээ сүнстэйгээ. Аа, тэгээд Монгол найзууд майзуудтай болж байна уу? Гү. Нэг хүн Монгол Би чинь орж байна уу? Аха. Шоудж байна уу? Уулзахгүй зөөр нэг нэг ирээл шоуц. Чи чинь бүр strip club явуулсан юм сте. Энэ хэсгийг асч шахах. Тэгсэн штэ. Тэгээ нөгөө хүнтэй DJ MJ хүнтэй танилцсан. Аха. Тэгээ яах вэ? Гэмгүй зөөр хүнтэй танилцаа л гэсэн. Гоё штэ. Залуу хүмүүс юм чинь гоё штэ. Тэгээ ямар Монголд байгаа штэ. Японд үсрэнгүй хөгжилтэй орны шоу ертөнц арай өөр өстэй тий. Соёлтой. За за. Тэгээ ерөөсө бүжиглүүлээгүй. За за. Хүнтэй тэгэл байж энэ да. За би юу яа заяа. За би одоо дууг чинь сонсгоё заяа. За. Тэгээд дууг чинь цугтаа сонсъё заяа. Би аа нэг бүтэн сонсохгүй за. За. За ингээд цугтаа сонсцгоё. Интернетээс авсан бит. Дуун дээр бас бүжиглээрэй. За. Stream pause гэнэ үү? Хараа танахгүй үзэн солонготой. Чи өөрөө сонсож байгаа үстэй. Тий, надад жоохон чанаргүй сонсогч. А зүгээрээ надад чанартай сонсогч. <laughs> Тэгвэл танд чанартай. Ханаас чарсан тэр таван одтой. Харанхуй шөнөөр хаана байдаг нь нотой. Яа. Хамгаалтын систем Та төрчлөн сонсъё. Тайлахгүй кодтой. Надаа зарцуул цагаа чи бол цаасан цагаан Прада. Бит нь гоё те. Мартар Аа, интернетээс авсан. Мудлаа мудлаа Море море байшин шатлаа. Чамдаа хайртай одлаа бардам зам минь ялаа. Худал хэлье би чамд хайргүй хуранч баг зүсэн сайн залуу хаасайгүй худал үг сонирцоор чи өөрчлөгдсөн үнэндээ тэд чиний үзэсгэлэн гоо хүссэн тооч хэлсэн чамайг бүр дээр тоо бодсон бүх чатан дээр тоглосон юм а гэдэг үгийг том болоод би ухаарлаа. За дуустал сонсомоор л би дараа нь дуустал сонсч. Гоё штэ. Аймар хөөрхөн юм лирик видео ч юм уу эсвэл юм нөгөө нэг visual видео хийждэг штэ. Гоё хөөрхөн дүрснүүд нийлүүлээд тэгэл чи эсвэл Япон Мапонд юм гоё цэцэрлэг төрөл мөрөл ингээд алхаж малхаж байгаа хэдэн дүрс авчихгүй утсан дээр хамаагүй штэ. Тэгэл тэрэн дээр өөрийгөө авчиж болох юм уу? Өөрийгөө авч маавал тэгэл мэдэхгүй нэг юм яг жоохон гадаа гараад жоохон сонирхолтой дүрсэнд авч аа тэрэн дээр чинь хөөрхөн үг мүгийн заавал бичиж штэ. Худлаа хэлээ би чамд хайргүй гэж тэ хуурамч баг зүүсэн залуус юу гэсэн бэ? Хаасайгүй. Хаасайгүй, хаасайгүй. Муудлаа, муудлаа, мөрийн байшин шатлаа. Тэр мөн гоё наа. За ямар ч сан дуугаа бол хийж л байгаа юм биш тэ. Тийм дуугаа хийж байгаа. Тэгээд Дука ахын сургалтанд суусан. Тэгээд Дука ахдаа баярлалаа. Аха. А бүр Америкаас уу? Тий, Америк чинь Тукад үгүй Америк чинь Тукад байгаас тэг нэ. Тука чинь Америкт байгаас тэ. Тий, тэгэл төв алгасаал одоо сурж шít. Аа за нөгөө вау. Мөн үү? Юу лээ? Нэг эхлэхэд нь гараад ирсэн шүү дээ. А WAP тий. Wonder. Аа за Wonder Up Production. Тийм. Аа за баяр хүргэе. Баярлалаа. Баярлалаа. Тэгэл ингээд сурчаал тэгэл гоё л энэ өөрөө хийх. Өөрөө дуу их гоё байгаас тээ. Аа надаа карантин гэж дуу хийж чадахгүй байгаад байгаа шүү дээ. Микрофон энэ тэр байхгүй. Монголд Би чамайг артистлаг бай гэж дандаа үгэлдэг үстэй угаасаа. Тэгээ одоо жинхэнэ артистлаг. Өөрийнхөө орчинд ороод зөвхөн өөрийнхөө юмыг хийгээд суухгүй байгаас тээ. Бүтээл хийгээд өөрийнхөө гэсэн юмыг хийгээд илүү шал өөр байгаас тээ. Тий. За тэгвэл ямар ч саганд хичээгээрээ тэгээд төшөө гоё дуунууд гаргаарай заяа. Тэгээ удахгүй клипээ хийлцэх ерөөл дэвшүүлье. Баярлалаа. Корона дуусах юм бол тэгэл явах бах та. Уг нь энэ жил Левгахын ажил төрөлд бас амжилт. За баярлалаа. Ингээд таны өндөр надад зочноор оруулсанд маш их баярлалаа энэ гэдэг. Тэ амар нэг сонин байд юм байна ингээд зочноор орох чинь. Аа эхнийхээ дугаарыг цэцсэн чинь доор нь хүмүүс бабо the reaction бабо бабо л гэсэн байхгүй. Тэгээд тэгэхээр нь за угаасаа миний дүү юм чинь ярина гэж тэгэл ярьж л та. Тэр таануусын гарч ажилт юм уу? Энэ зоосных зоос үү. Гэтэ би нэг ч зоос хийгээгүй. За окей. Тэгээд нэг амар их юм яриад байх. Ямар ч гэсэн BSM бодороо тэгээ агаа нь нэг амар урт контент бол хийхгүй нэг 10 минут л болох байх. Тэгэл дууг чинь ямар ч гэсэн сонсголоо. Ямар ч гэсэн юмаа ол хийж байгаа юм байна. Тукагаас сургалт аваад өөрөө хийж байгаа юм байна. Тэгээд бид хоёр нэг юм тохиролцлоо. Тэр нь ямар ч байсан нэг лирик видео ч юм уу дууг нь цацах тал дээр видео талаас нь анхаарах нь байна. За тэгэл өөр сонин юм байхгүй шүү дээ. Тийм тэгэл хоёр талдаа эрүүл мэндээ л бодох хэрэгтэй. Аа тэгээд сүнстэй байшинд найз найз явцсан ганцаар амьдарч байгаа юм байна те. Яа. За тэгээд юу сүнс мүнс таараадах юм бол Монгол цонгол руу бөө мөт холбогдохгүй дөө. Гайгүй л гэдэг. Йоо, угаасаа наа дийлэхгүй байх уу миний аура амар юм чинь. За окей амжилт. За би одоо гарч гүйлээ. Эрүүл мэндээ бодно. Аа яа за окей. Bye. Bye. За ингээд өнөөдөр Бабо дүүтэйгээ ярилцлаа. Сүнстэй байшинд ганцаараа найз наяад явцан амьдарч байгаа гэсэн юм яриад байж гин манай хүн тэгээд энэ удаагийн дугаарыг хийнүүд энэ хүргээд дуусгая. Дараагийн дугаар дээр юу оруулмаар байна? Коммент бичээрэй. Мэдээж хэрэг subscribe-аа сайн дараарай. Тэгээд мэдээж хэрэг like, тэр subscribe-ийн хажуу талд байгаа хонхон дээр дараарай. За мангар их юм ярьчлаа. Peace bye.